Зенга аудио Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Зохиолч Ямбчвим Баярхүү. Эсрэг 3. Нэгдүгээр хэсэг. Энэ цүнхийг дахиад шалгамаар байна гэж тогтох жаргалыг хэлэхэд малгар цагаан царайтай 60 орчим насны авгаа цэн ихтэй алтан эмгэн нарны гэрэл гялзуулан толгоогоо хаялж дүнгэсэн шалгаа биздэ яасан төвхтэй юм бэ хэмээн уцаарлаа. Ачаа дэшин шалгаа сэжигтэй зүйл илэрүүлээгүй гайлын ажилтан залуу тогтох жаргал руу хилэм хийж асуудалгүй байсан гэж бовтнаад дараагийнхаа хүнийг шалгаж эхлэхэд өнөөх авгаа доорон дугуйтай аяны том цөмгөн жирсээр гархаалга руу алхав. Тогтох жаргал шантралгүй урд нь хөндлөсөж цүнхээ чин дахиад шалгахыг зөвшөөрнө хэмээн албархуу өнгөр шаардвал авгаанууд алтан эмэг шигэн гялзж ямар ядаргаатай юм бэ? Та нар дахин шалгуулаа зогсож байх цаг зав алга гэж дуугаа өндөрсгөөд хажуугаар нь гарахаар зүтгэв. Та шаардлага биелүүлээрэй. Чи наад шаардлагаан тэр сайд дарга нартаа л тавь. Эрх мэдэлтэй эд хөрөнгөтэй хүн арахаараад бөхшийн долоох шахан бөхөлж нахил задал их орныхоо баялагыг гадагш нь үнгүй гаргадаг мөртлөө мань мэтийн борчуудад гэмтэрхтэн аятаа хардаж сэрддэг болоорой та нар. Ууртаа авгаан омогтой орилон хүмүүсийн анхаарлыг татхад бүхнийг инхнээс нь анхааралтай ажиглаж байсан гайлын ахлах ажилтан бошуухан хурчрээд чи ээжнээсээ буусан байж яагаад хилэм татлаад байгаа юм бэ гэж нам дугаар тогтох жаргалыг загнаад өнөөх авгаан зүг нэмсэглэн та явж болно гэлээ. Тогтох жаргал уг нь тайван хүн. Гэхдээ хаяа гүжүү замтай болчихдөг юм. Тэр үед хэний ч үгийг сонсохгүй элжиг шиг өөрийнхөө л зүтгэнэ. Нэг удаа найзуудтайгаа хөдөө аялж яваад хоноглох газар сонгохдон маргалдаж ганцаараа хээр хонож байсан удаатай. Найзууд нь аргахдахын тулд маргааш нь тэр газарт нь хамт хонож байж номхруулсан төвхтэй. Төвний өнөөх гүжүүд зан хөдлөөд энэ хүний тэшиг дахин шалгахаас нааш улсын хил нэвтрүүлэхгүй гэж зөрүүлэхэд авгаа жуурлаж ахлах байцаагч загнав. Гайлын шалгалтаа хүлээж байсан хүмүүс ч дург үцлэн илэрхийлэн ам амандан үгэлцгэлээ. Тэгсэн ч тогтох жаргал няцсангүй. Тэр мэдрэмжэндээ итгэж байжээ. Нуухан байхгүй бол та яагаад шалгуулахаас дург үсээд байгаа юм? Гэж хэлсэн нь авгаан уурыг улам асааж улс төрийн нам уул уурхай гэд хаа хамаагүй сэдвэр орилж хашгичв. Нүүрс нэвтэн хятад руу өнгөө зөөдгөлгэн их хурлын гишүүд бүгд хулгайч авилгачлгэн ганц гар дэшнээс болж тэнд бөөн хилам хэрүү шууган үсгэд гайлын ахлах байзаагчин дэсвэр алдран та тийшээ бошуухан шалгуулчаад явж үзье гэсэн шийдвэр гаргалаа. Хэрвээ цүнхнээс минь хоройтой зүйл гарахгүй бол та нарыг бүгдээ чинь шүүхэд өгч яссан зайтал заргалдана хэмээн самнах авгааг үлдэн тогтох жаргал зүнхийг онгойлгоод тагных нь даван хавцыг шархитлэн хуулахад тэд тоглогон цаасаар бүрсэн нэмгэн хавтгай зүйл байлаа. Авгаан царай барааж ахлах байцаагч нь нүд томров. Тоглогон цаасыг болгоомжтой урж доторхын ил гаргавал шарлаж хуучирсан муутун дээр хар бэхэр бичгэлсэн эртний судар байлаа. Төрүүхэн авгааг өмөрөөд байсан хүмүүс юу вэ энэ юу вэ хэмээн хэрэг дурлан ойртоход тогтох жаргал судрыг гар дээрэн авч болгоомжтой эргүүлэн энэ бол монголчуудын хувьд маш үнцэнтэй шастар. Хэрв энэ хосгүй үнэт зүйл хил нэвтэрсэн бол Монголын нэгэн үеийн түүх үгүй болох байлаа гэв. Авгаан тэшиг шалгасан байцаагч балмагдан хянах дэлгэсэн дээр юу ч харагдаагүй те гэж бовтноход өөрийнхөө зөв гэдгийг баталж чадсандан бахан ансан тогтох жаргал заримдаа техникт биш мэдрэмжэндээ найдах хэрэгтэй гэж сургамжлав. Хүмүүс талархан сайшааж ганц нэг хүн алга ташлаа. Манай гайлынхан ч мундаг юм аа гэх магтаалын хажуугаар дандаа хүний уул шагааж бүкс ухсаар угаад муу санаатай болчихдог байлгүй гэх зэвэрхэн мөгчгсөн сэм дуулдана. Цагаан царайн шасуулж духамд нь хөлс бурзаасан авгаа энэ миний их бишээ. Наад сүнхий чинь би 2 хоногийн өмнө зах дээрээс авсан юм. Дотор нь ийм байгаа гэдгийг би мэдээгүй гэж булзааруулахад ахлах байцаагч энэ тухай та холбогд байгууллагын хүмүүст нь тайлбарлаарай. Та намайг дагаад явна уу гэж тушаагаад өрөөрөөгөө алгах зураан тогтох жаргалаас энэ тухай чи яаж мэдсэн юм бэ гэж аяархан асуулаа. Танихгүй бөөгийн хэнгэргийг гэртээ авч ирснээс хойш
Үл үзэгдэгч хинэгэн хажууд нь дагаад байгаа юм шиг мэдрэмжийг хэрэгтэй үед чухал сургамжийг чихэнд нь шивнэх шиг болдгийг тайлбарлах түнд хэцүү байсан тул зүгээр л мэдэрсэн юм а гэлээ. Гадаад хэл сурах онцгой авьяастай Жими Эриксон монголоор маш сайн ярьж чаддаг агаад хар ярианы хэллэгийг ч үгийн сандаан харамгүй дүүргэжээ. Би монгол хэлийг ангийн ширээнд биш архитай ширээний ард багшаар биш балгадаг хүмүүсээр заалгасан гэж тэр хошигнон тайлбарласан юм. Массачусетс мужийн Жирингийн албан хаагчийн гэр бүл төрсөн тэрбээр багада маш хөдөлгөөнтэй сэргэлэн хүүхэд байжээ. Хичээлийн бус цагаар шуудан зөөж айлуудын гадна талбай цэвэрлэж халаасны мөнгө олно. Мэдээж үеийнхэнтэйг тоглож наадхан үлэм артна. Том болоод кино жүжигчин болно хэмээн мөрөөдөг байсан төвний хувь тавилан өөр зам сонгосон байжээ. Дугуй тишүүрээр тоглож байгаад машин дөмөргүүлэн хөл гараан хугалж гэртээ 3 сар хэвчсэн нь төвний амьдралыг орон гоор нь өөрчилсөн юм. Гэрт хийх юмгүй хойдож хэвтэгтэн дэлхийг тойрсон аялагчийн тухай ном санамсаргүй олж уншаад улмаар шимтжээ. Тэр ном төвнийг таньж мэдэхгүй шинэ ертөнцид аялуулж нүдийн нээв. Хичээлдэн шамддаггүй, сурлагаар гавдаггүй хүүн хоолунд өвчин зовраан чумартан ном унших болсон дурамссан ээж нь түүхэн холбогдолтой номнууд авч өгөх болжээ. 4 сарын дараа Жимигийн бэртэн гэдгэж хэвийн амьдралдаа эргэж орсон ч дэлхийн түүх судлах сонирхол нь үгүй болсонгүй. Насанд хүрээд дэлхийгээр тойрон аялах зорилготой болсон байлаа. Хичээлдэн чармааж коллежид дараа нь их сургуульд ороод түүх угсаатны зүйч мэрэгжилтэй болсон бөгөөд сургалтын төлбөр нь хямд тул Монголд магистрийн зэрэг хамгаалсан ажээ. Танай багш нар мэрэгжилдээ маш сайн. Заа сургая гэсэн их хэрмэлзэлтэй, харин мэдлэг нь жаахан хоцрогдсон гэж Эриксэн хэлэхэд өчүүхэн зүйлэр ч болов Монголон өн төглүүлэх дургүй Дамиран багш нарыг өмөрөх гэснээр мэдлэгийнх нь хэр хэмжээг мэдэхгүй болохоор аман авхив. Төвний нар салхинд ганцсан хөрөн царай барааж хөмсгөн зангидахыг гархаа ажигласан Эриксэн "За чи битгий уурлаарай. Би үннийг шуутхан хэлдэг хүн" гэхэд Дамиран "Нялуунаас шулуун дээр" хэмээн бодоод "Би ч бас тийм хүн. Тиймээс чи ч бас хожим битгий уурлаарай" гэлээ. Виз тийч хүлээж Бээжинд 3 хоногтоо тэд нилээд ярилцаж аязанга мэдлсэн учраас ёсорхон болж тэр нь чамар байлаа. Эриксэн өврөөсөн тэмдэглэлийн дэвтрэн гарган "Хоёулаа цагийг дэмий өрөөд явах, ажлаа хийж авъя. Танаас асууж мэдэх зүйл их байна" гэхэд Дамиран толгойд өгөв. Та чи хоёрын ялгааг төдийлөн сайн ялгасараагүй Эриксэн ихэнхдээ чи гэж заримдаа та хэмээн хүндлэх ба Дамирангийн хувьд аль нь ч хамаагүй болжээ. Насны хувьд ойролцоо учраас тоохоонч болж. Би Монгол сүүлийн хэдэн жил очиагүй ч гэсэн захимаар мэдээлэл авдаг. Танайд одоо бөөнөр маш их болсон гэж дуулсан гэхэд Дамиран "Бөө бишээ бөөснүүд" гэж хэлэх гэснээр харийн хүнд Монголоо муулахаас цээрлэн "Тийм ээ. Бид өв уламжлан эрчтэй сэргээж байгаа" гэв. Өөр юу ч гэхэвдээ санааг мэдэхгүй хүн сайн мууга тооцолтой биш те. Монгол гэдэг чинь энэ дэлхий дээр амьдарч исэн бөөнөрийн сүнс үсттэй. Тэгвэл урд нь тийм их бөө Монгол байсан гэж юу? Соёлог минь чи 160 100 жилээр төсөөлөд байна. Гэтэл онгодууд мянганы тэртегээс аларх нь бэ. Бас лус савдаг хөлгөлсөн над шиг бөөнөр чиг байна. Тийм байж болох юм аа. Гэхдээ би бодохдоо ч гэжтэй. Танай захин мэдээллийн хэрэгслүүдэд бичснээр бол одоо айлбарт нэг бөө байна гэх юм. Ийм байж болдго юм уу? Захин мэдээллийн хэрэгсэл гэдгийг байтугай үндэсний телевизч тоотохоо үзсэн Дамиран тэнд нь юу гэж бичсэн бол доо. Тоолгоо агаравч малгаандан, олгоо агаравч тогоондон гэдгсэн. Гадаадуудад далан булчиргаагаан тоож хэрэг байсан ч юм уу? Хэмээн зэвүүрхэн бодоод Монгол хөмбөр тэнгэр дэвэгдсэн онгот онцгой хэмэр сүлдтэй. Хүсвэл хэн жулаач болж чаднаа гэж бардамнлаа. Эриксэн тэмдэглэлийн дэвтрийн хаагаад Монголоор бахархдаг гэдгийг чинь би мэдсэн. Энэ бол таны хэрэг. Харин эрдэм шинжилгээний ажилд хий хоосон бардамнал хийрхэл тусгүй гэж нухстай хэлэхэд Дамиран өмсгөн зангидж илүү нухацтайгаар "Би хийрхээгүй. Бод дүнний хэлж байна" гэлээ. Америк Монгол хоёроор хэрсэн бух шиг хэдэн хором өөдөөдөөсөн харав. Хий хоосон бардамнсан хөдөөний мангу эрд мөнгө хий дими үрж байгаа юм биш үз? Хэмээн харуулсан Эриксэн хуурамч нэмсгэл нөөрөндөө тодруулж "Уучлаарай. Миний монгол хэл муу учраас санаагаа буруу ойлгуулж. Миний хэлэх гээд байгаа санаа бол
Эрдэм шинжилгээний ажилд баримт нотлох гол чухал. Энийг л хэлэх гэсэн юм хэмээн тал заслаа. Нэрийн хугалснаас ясан хугалахыг илүүд үздэг омголон зантай дамиран дүүн рүү хялан харсан хэвээрэн хоошид наад үгэн бодчилж бай. Санаа нийлэхгүй бол зам нийлэхгүй шүү гэж хатуухан сануулав. За, окей, тохирлоо. За, тэгэд нөгөө ярианд орцгоё. Олон бөөнөрийн тухай юу? Яахав? Хүн алж хүрээ талахгүй бол байж л байг. Цаг нь болохоор зөв бурууг тэнгэр шүүгээ цэгцэлнэ. Харин санаа зовх хэрэггүй. Тэр тусман гадныханд. Дахиад энэ талаар юу ч ярихгүй хэмээн сануулах мэт ширүүхэн хэлсэн учраас Эриксэн асуултан өөрчилж зарим бөөнөрийг хуурамч гэдэг нь ямар учиртай юм болоо? Мэдээж бөөгийн дүр жүжиглэж байгаа хүмүүс хуурамч гэдэг нь ойлгомжтой. Гэтэл жинхнээсээ ялгагдахгүй эчид үзүүлж байгаа бөөнөрийг бас хуурамч гэх юм гэж асуулаа. Тэрэнцэн улаачийн тухай л асуугаад байна да янз нь. Энэ орчлон дээр хүний нүдэнд үл үзэгдэх маш олон хээ биетүүд бий. Хэмэр сүлдэн дороо ичсэн олхио муутай хүмүүсийн биед тэд нэвтэрч сэтгэл санаа бие махбодын эзэмдэн хүслэн гүйцээхийг хичээдэг. Тэгэхин тулд багсаг шид үзүүлнэ. Үүнийг л тэрэнцэн гэдэг юм да. Ямар хүсэл? Хүсэл шуналд хязгаар байх биштэй хэмэддэг юм. Бодвол амьдтан гүйцээгээгүй хүслэн биелүүлж дараа төрөлдөн очих санаатай байдаг байлгүй. Онгоц буух төгснийг чанга эргчээр сануулхад зорчигчд суудлын бүсээн зүүцгэн тэдний яриа завсарлав. Алдарт эрхчлөөний хөшөөгөөр угтах Нью-Йорк хот Америкийн нэгдсэн улсын хамгийн их хүн амтай том алим гэгдэх энэ хот нэгдсэн үндэсний байгууллагын төв байр, дэлхийн санхүүгийн төв Wall Street-ийн хөрөнгийн бирж, урлаг дуртай хүн бүхний мэдэх Бродвейн театр, 1970 он хүртэл дэлхийн хамгийн өндөр барилга гэгдэж байсан Empire State гэх мэт маш олон алдартай газрууд бий. Тэдгээр нэг Бруклиний Crown Heights дүүргдэх Карл гудамж 20 дугаар зууны ихэнх үеийн архитектурын шинэлэг шийдэл бүхий үргэлжилсэн урт байшингуудаараа алдартай. 1917 онд баригдад болсон энэхүү цогц барилгад тухайн цагтаа нэр алдартай хүмүүс амьдардаг байсан бол харин одоо хэзээ мэдгүй нурж унахшихсан эртнийх учраас үл хөдлөх хөрөнгийн үнсэн нь унаад дундаж давхаргийнхан амьдрах болжээ. Энэхүү гудамжны 11-5 тоотод амьдардаг Жими Эриксэн хажуу байрны хөгшнөөс түлхүүрэн аваад ногоон өнгийн төмөр хаалга нээж тавтаа морил хэмээн зочнон өрлөө. Баян гიშти шиг номилтоор явдаг Эриксэн гадаад руу явх үедэн гэрэн 7 хоног юм уу 1 сараар түрээсэлдэг ажээ. Нью-Йоркт орон сууцны зардал өндөр, гэр эзгүй байсан ч цахилгаан дулаан, цэвэр бохир ус гэх мэт элдв төлбөр татвар заавал төлөх ёстой учраас ингэсэн түүнд ашигтай байлаа. Тэдний 2 давхар бөгөөд 2 дугаар давхартаа үнсэнтэй гэсэн эд хогчлон хурааж хаалгын дүгжээд зөвхөн 1-р давхраанд түрээсэлдэг аж. Сүүл түрээсэлсэн хүн нь залхуу залхаг ир байсан бололтой ширээн дээр хоолны үлдэгдэл хоосон шил хөглөрч угаалтуурт заван аяг тавг овоолоотой. Ойрын хэдэн сар олигтой цэвэрлэгээ хийгээгүй бохир бас тухгүй тэр байр дамиринд таалагдсангүй. Харин Эриксэн энэ бүхэнд дассан аятай тоосон шинжгүй. Эрнэ гэдэг нь цагийн тулгаж хэлсэн болохоор түрээслэх цэвэрлэгээ хийгээгүй явжээ. Уг нь грэнд энэ тухай байдаг юм. Гэд эсэн бусын хүмүүс суусаар байгаад хэлбэрийн алдан хуйчвтар буудан руу зааж тэн тухлаа жаахан амар дараа нь гарч хоол идцгээе. Би гэртээ хоол идэггүй юм гэв. Дамирын хэнэггүй хээгүй ч гэсэн тэр буудан дээр суух байтугай харах шүсэл төрсөнгүй тул тоосто шалан дээр завилан суугаад гэрт ноёлсон эвгүй энергийг эервлэх гэж тамхиан асаалаа. Эриксэн ёсыг бодож газар суух яах вэ? Бохир байгаа гэсэн ч босгох гэж нэг хүчилсэнгүй. Монголчуудын нэг зан надад их таалагдсан. Та нар хаанч өөрийнхөө байж чаддаг гэж тэр хэлээд инээд алдахтан дамирын малгай тавьбал манайхаа гэж бид ярьдаг юм. Тийм. Монголд их олон удаа танилуудынхаараа хоноглож явсан. Зочноо хүндлэх ёс нь үнэхээр гайхалтай шүү. Мөнгө хэмнэхийн тулд монголчуудын найрсаг занг найгүй ашиглаж явснаа эргэн сансан Эриксэн санаа алдан монголч сайхан орон шүү гэлээ. Чи бөө болмоор байгаа юм уу? Гэж өвгөн заринг асуухад тогтох жаргал эхнэр лүгэн сэм хилэм хийгээд тийм ээ гэлээ. Үнэндээ бол эхнэрийн шахалтаар иржээ. Эхнэр нь чи бөө болох гэдэг юм бол сайн хүн шав орж номжурмаар нь яв. Эсвэл над хэрэггүй хог навшаа хайж галзуу хүн шиг ажиллах бол гэж дарамтласаар байгаад нутаг орондон алдартай Баада Баавагийн зарингийн дагуулan ирсэн нь энэ.
80 орчим настай Живей хаан чанга явдал суудлын хөнгөн бүрээд зайран тогтох жаргалын нүд рүү нухстай харсан хэвээр үнэхээр үү гэж дахин лавлахад итгэлгүй байгааг нь мэдээд байхад худлаа хэлэх нь удахгүй тул уртаар санаа алдаад юу ч болоод байгаа юм дээ мэдэх юм алга гэлээ. Оо хайс. Учран олоогүй байж улааш болгосон ата. Тэнгэрийн үйл хэргийг тоглоомд дэе бодоо юу? Тогтогч жаргал хариу хэлж чадахгүй доош тонгооход эхнэр нь уг нь хингэрх сүрхийн нүдэд ил далд ямыг алдахгүй хилээд байх шиг байсан гэснээр нөхрөө нударч чи ажил дээр босон явдлаа яриач гэж шаардав. Ээждийн хөтлүүлээд хүчээр ирсэн хөөгч шиг нормайсан тогтогч жаргал нэг темирхүү юм болсон гэж бовтонлаа. Сүүлийн хэдэн жил иймэрхүү хэрэгээр эргэсэд их болж бүр залхаад байсан Баада Баава ямар ч уугуучиг чамд байхгүй. Эцэг эхийн шинэ удамд бөө байдгаа барайч байгаагүй юм байна гэж шулуухан хэлв. Санаа нь багч чадахгүй амарсан тогтогч жаргал танихгүй хүний юм гэрт авчирснаас хойш нэг л биш болчиход байгаамаа. Та учрыг олж хужрын тунгааж өгөөч хэмээн гуйлаа. Тэр зүйлэн авчирсан уу? Гэвэл эхнэр нь машин тоога би аваад ирье гэд ухсгэхтэн тогтож жаргал сандран хэрэггүй би өөрөө гэд яаран босов. Дүүний гэрээс дөнгөж гармагц эхнэр нь тэр нэг юмдаа бусдын гар хүрэхгүй нандинаад байдаг болсон. Бөгжний эзэн кинон дээр гардаг царын мутай амтэн шиг гэд шоолон гинэхэд Баада Баава сонсон шинжгүй дуугаа суулаа. Эр нөхрөн эзэргсэн ингэтул гихтэр бүсгүй хүйсийн тэгшрэх гэдгийг мэдэхгүй хөгшин настай эрд анханасаа таалагдаагүй учраас нүүр өгсөнгүй. Өөний нүд анзаарсан ингэтул зарим шүн гинтгийн хэнгэр нэмлээ суучих юм. Бойлоод ч байгаа мó галзуураад ч байгаа мó мэдэхгүй. Хамгийн аймаар нь өөрөө тэрийг мэдэхгүй байгаа. Зүудэндээ л солиороод байгаа бол та. Тэгээд аргаан бараад бөө болгох юм билүүгээ таныг зорж ирсэн. Сураг сонсвол сайн багштай болохгүй бол хэрээс хэтэрсэн мөнгө нэх зодож балбах, ариг дарсаар шахах, дааж давшгүй үйл хийлгэж хөлдөөн чирдэг гэд олон асуудал байдаг гэж дуулдах юм. Гэхэд төвний яриаг ялаа дөнгөнөж байгаа чиний үл тон томжиргүй суух Баада Баава хоолоогоо чангахан заслаа. Гීчдтэй үйл хэлцэх үед нөхрийнхөө дэргэд хэрэг дурлан чагнах, хил аман билүүтгийг цайралдаг гэрийн эзэгтэй тэрхүү чимээнэр зэстон бутаа сүйтэй цай барьсаар гэрт орж ирээд дээжийн нэр нөхөртөө хүндэтгэлтэй өгч ширин дээрх эдэг сэргэлээ. Тогтох жаргал хэнгэргэн өрөнч мэдлгүй нэг элээд хүндэтгэлтэйгээр хоёр гардан барихад Баада Баава тосон авах гэснэн халуун зүйлд хүрэх гэж байгаа мэт халшран гараан татаж анцааг нь мэдлээ гэд авсангүй. Үүнийг харсан ангитул бузрын болохоор л сэжиглээд гар нь хөрсөнгүй дээ гэж хардав. Нэгэн сүжиг алдарсан хүн бүхнийг сэжиглдэг нь ёс юм хойно. Харин Баада Баава аянган нэргүүлсэн хар мотор хийж согоны арьсаар бүрсэн 11 салаа болдруута их хэнгэрэг 3 уулын сухай, гунан бугын эвэр, шидийн 27 зэмсэгтэй урдан зэвтэй бардаг хоёрыг хараад хүч чадлан төгсөрсөн эгэл бус хүний ид байна хэмээн сүсгэлжээ. Тогтох жаргал хэнгэргийг хажуудан тавин суудалдан суухад ингэтүүл энэс гадна бас тэр бөөгийн дээл хувцсан байгаа гэлээ. Баада Баава хэнгэрэг рүү бодлого ширэн харж хуйг хэнгэргэн орхиож явсныг бодвол их л яруу хэрэгээр явж байж дээ гэж өөртөө хэлэх мэт бутнахад тогтох жаргал сүүлийн үед хятадууд бөөгийн шашинд хатуурхаад эд хэрэгчлэн хил галаараа оруулахаа болоод байгаа. Тэрээр аргаан бараад надаас гуйсан байхаа гэд эрдэл нь бүрэн бүтэн хадгалж байх юмсан гэж мөн л бутналаа. Удахгүй ирнэ гэд явсан хүн сар гарын сураг чимээгүй байгаа нь цэжигтэй биш үү? Лав өгсөн байх гэж эхнэр нь шилбэлцэхэд тогтох жаргал хялаан амаа мэдж бураарай гэж нам дуугаар зандарлаа. Баада Баава эрхэн эмэрч алс чиндаас ямар нэгэн зүйл эрэлхийлэх мэт нүдэн онойлгон тооноор хэдэн хором харс сууснаа амьд амьд байна. Харин амин сүлдэн жаахан сэвдсэн болов да. Тийм зүйл харагдаад байна. Одоо өөрийн дураар бас хүний ирэхээр ховь тавилангийн урсгал даган ковж явна да. Хөлн мод нааш ирэхгүй нэ. Гэхэд тогтох жаргал хөрх гэж үнэн сэтгэлээсэн өрөвдөнд дуу алдав. Чамд их итгэж дээ.
Хүний итгэлийг дааж явна гэдэг барих хэрнэн бахархам үүрэг юм шүү. Харин тийм ээ, би ч бас тэгж бодоол яваа. Хоёр ирийн ярианд бяцхан унтуудсан инх туул. Тэгэхэд бид одоо энийг юм яах юм бэ гэж асуухад Баата баава төн рүү харлаггүй. Чи гарч вэ? Би нөхөртэй чинь 5 үг тайван солиотхой гэж ёозгүй хэлээд яман толгой ям бонд багтдаггүй, янтхар хатан зарга шүүдэггүй гэж зөвхөн өөртөө дуулахаар говтинлээ. Таагүй хандаад байгааг нь сая анзаарсан ангит бол гайхан балмагцснаа нөхрөөсөө дэмжлэг ирэх мэт харахад тогтох жаргал хардсан бурууллаа. Наашин ирэх санал санаачлагыг гаргаж хэрэг болгон зорж ирсэн ангит уулын урам хугарч заац гэд дурамчхан гэрээс гарахт нь Баата баава "Нотооны хөөхнүүд ёс цэрийг тоохон болоод эртэгэн энэ тэнцүү байх гэдэг болж. Энэ ч муугийн ёр шүү. Угтаан цэрэн цээжинд бөөрн бөгсөнд байвал дээрсэндэ гэж бохимдонгоо өглээд юм. Гэрийн эзэн юм бол эзэн шиг бай. Битгий эрийн орон цаг шиг бай гэж тогтох жаргал татуухан сануулв. Эхнэрийнх нь эзэрхэг зан хэтрээд байгааг тогтох жаргал мэдээд байгаа ч гэсэн эсэргүүцэж чадахгүй байсаар сүүлдээ өөрийн дураар шийдвэр гаргах эрхгүй болсон билээ. Ямар сандал энд ингэ сууж байх вэ? Тэгээд юу болсноо нэгднэггүй яриадах гэж Баата баава хэлэхэд нь дамирантай анхуулснаасаа эхлээд дараа нь болсон бүхнийг тайвнаар ярьж өглөө. Чадал тай удган зайрангийн эд хэрэгсэл тэнгэрэ газар ил дал эрдэнэттэй холбогдсоор байгаад хэд чадлан бүрэлдэж шидийг олж амилаад эзэнтэйгэн холбоотой болдог юм. Тэнгэрийг өөрөө дуурч угаан эзэнд нь хэрэг болсныг мэдэрсэн гэсэн үг. Тиймээс ааж цэрвэх хэрэггүй. Харин ч сүслэн залбирч явбаас авшиг буйнан өгч аюул занлаас хамгаалах буйцаа. Гэхдээ энэ хэнгэрэг намайг өөртөө соронц шиг татаад байх юм. Заримдаа өөрөө ч мэдлгүй нүдээ сууж байх юм. Зүудэндээ хүртэл би өөрийгөө бүү болсноор төсөөлөд байна. Амьтай зүйл амьдрахыг хүсхэн зүэн гэрэг. Дуучин хүн дуулахгүй бол бачимдахтай адил тэгээд л чамайг сонгож. Тогтох жаргал шанаагаа майжин тэгэхээр би гэж гайхширвал Баата хаяа нэг нүдэхэд гэм хоргоо. Харин үүнийг бөөгийн шахаата андуурч болохгүй. Чиний биш юм хизээ чинийх болохгүй. Эзнэн ирэхээр эргээл явчихна. Хэнгэрэг нүдхээр би өөрөө биш юм шиг болчихдог. Тэгээд нүдэнд тархинд элдв зүйл харагдж эхэлдэг. Энэ ямар учиртай юм болоо? Хэнгэрэг бол улаачиг онгод тэнгэртэй холбох, далд ертөнцөөр аялуулах унаа. Түүнийг л хийж байгаа хэрэг хайх хэрэггүй. Би бас эзэн бийгүй чимээ сонсоод байдаг болсон. Ямар нэгэн зүйл намайг дагаад хэрэгтэй үе жихэнд юм хэлээд байх шиг арай сүнс биш байгаа. Гүй чи тэгээд айгаад байгаа мó хүүхэ? Гүй л дээ жаахан гайхаад л. Алтны дэрэгдэх гуйл шарлаж бэлгийн мэлмээ чинь хагас уугас нээгдсэн байна. Бидний амьдарч буй замбуулан элдв янзын хэбэйтэр дүүрэн. Тэдний нэг эл сонсоо байлгүй. Хэлсэн үгнээс нь хэрэгтэйг нь аваад хэрэггүйг нь тоохгүй орх. Энэ үед инхтул гадаа байж ядан зогсож байлаа. Машиндан суугаад хүлэе гэхээр ямар нэгэн чухал зүйлээс тусгаарлагдсан мэт санагдаад ганц нэг үг сонсож магадгүй хэмээн гэрийн ойр зогсож байтал гадаах цуухан дээр хоол хийж байсан эзэгтэй цааж дайлах гэсэндээ биш чимээ чагнаад байгааг нь болиулах гэсэндээ ирж цаа оо хүүхэ хэмээн дуудав. Инхтул дурамчхан янзтай жижиг мухар сандал дээр суухад эзэгтэй цай хийж өгөөд ядарч байна уу охин минь гэж асуулаа. Аймгийн төвөөс 60 км хол дов сундуул дундуур сэгсчүүлэн байж ирсэндээ ялархмаар байвч гайгүй гэлээ. Тийм бол аштай юу да? Уг нь аймгийн төвөөс нааш зам гайгүй байдаг юмсан ордон бороо их хороо жаахан бэрх болсон байж магад. Танахыг зориод хүн ирж гэнэ үү? Хаяа ирж ил байдаг юм аа хүүхэ. Энгтвэ гэрлүү хялмхийн дууга намсгаж Баата баава угаасаа юм ширүүн ааштай хүн үү гэж асуухад эр нөхрөн ийм тийм гэж шүүхэн байтугай ширүүхэн харахыг цайрладаг эмэгтэй төн рүү зэвүүрхэнгүй харснаа. Бусдад ямар санагддгийг мэдэхгүй аа хүүхэ. Над бол хүнээдээд юм шүү дээ гэв.
Нөхрөө бурхан шиг боддог хүн байх нэ. Хэмээн Энхтвэ дооглонгой бодох үед гэрийн эзэгтэй бодлыг мэдэрсэн мэт нөхрөө хүндэлж дээдэлдэг айл өнгөтэй өөдтэй явдаг юм да гэж сургамжллаа. Та бүлээ юм уу? Гисээр туул дангтай хэрэм авч ирэхэд ганаа. Би яах вэ? Барилгачдад өг гэлээ. Тэд 8-8 харьцаатай тоосгон башин бариад зав багтай байгаа чи. Ганаа анх ганцаараа барина гэж төлөвлөж байсан ч барилгын ажил гэдэг тийм амархан биш аж. Ээж эхнэр хоёр нь хэр чинийгээр тусалж дэмнээд хүч хөрсөнгүй. Арга бяр хоёроо бараад байтал барилгын ажил хийдэг нэг танил нь манай баригад ажилгүй гоо гяс дуусгаад өгье гэж хэлсэн юм. Үн хөлсөөнч хямдхан хэлж тэгээд сүүлийн хэд хоногт шуурхалж байгаа нэ. Хүмүүс ажиллаж байхад зүгээр суугаад байж болохгүй тул ганаа шавар зуурах, тоосго зөөх гэх мэт хоёр зүрийн ажилд тусалж байгаа юм. Өдрөөс өдөрт өндөрсөж байгаа баашинган багтан хар зогссон туул удахгүй дуусгана гэхэд ганаа хөлсөн арчин доторцлог гэж нэг айхтар ажил байдаг гиндэ. Нарийн чимхлэр болохоор их цаг зав авдаг бол та. Гэхдээ хүйт орхоос юм дуусах байлгүй хөө. Шинэ хүнэн шинэ байранд огтон та гэв. Та минь чаднаа. Миний чадалч те. Энэ хүмүүс байгаагүй бол энэ жилдээ барьж дуусахгүй л байлаа. Олныхон тус тэмээр болж ил байна. Харин тийм ээ. Би өглөө орой болгон онгод тэнгэрүүдэд сүү цайныхаа дээжийг өргөж талархаж байгаагаа мэдүүлж байгаа. Ганаа эхнэрийн тээврэн тэнгэр рүү харж буурлуудын буяа их юм да. Тэрнээс биш бид хэд баашин барих нь байтугай орой хоолоо яайдаа гэдэг байж үлээ гэж санаа алдав. Ээж эхнэр хоёроо хоолтой хоолгүй хануулж мөн чих зовоож байж тээ. Тэр үеэм бодвол одоо тэдний амьдрал элдэд сайжирч эдэж уух, өмсөж зүхээр дутхгүй болж. Овоож оцоосон их мөнгө төгрөгтэй болоогүй ч гэсэн олныхон дэмээр болж ил байна. Энэ бүхэн мөнгө нойны амлсан хишиг буяа юм. Ёр улаач хүмүүн зөв замаар цагаан мөртөө явбал онгодоо цаглашгүй их буйнан өгдөг бол буруу замаар будар сэтгэлтэй явбал байх ёстой газар наваачдаг бүлгээ. Асуух зүйлийн асууж, мэдэх гэснээ мэдсэн тогтох жаргал гэрээс гарч ирэхэд ингэтвэл яасан уддгийм бэ гэж усаарлан өглөв. Тэд явхаар машиндан суух үед нэг цагаан жип хурч ирээд дотроос нь саарал торгон дээлтэй аймгийн засаг дарга машээсээр бууж ирэн баада бааваг ихэд хүндлэн залголоо. Янз байдлын ажил байнга ирдэг шинжтэй. Жолооч нарын суудлаас 2-3 тор дүүрэн бэлгэсэлтэй буулгав. Засаг даргаыг зүстэнэх тогтох жаргал толгой дахин мэдлээд машинаа асаахад баада бааваа сайн явцгаагаарай хүүхэд. Ерөөлтэй бол уулзаж, ёроолтой бол тогтох авъя за хэмээн үдэв. Тэднийхээс нэлээд толцсны дараа ингэтвэл сая ирсэн хүн засаг дарга мөн үү гэж асуухт нь тийм л байна гэв. Тэр хоёр хэрэлдсэн юм шиг хэсэг дуушгүй явсны эцэст ингэтвэл хөөе багшгүй улаач зөндөө байдаг гээдтэй. Миний хань өөрөө мэдээд зүг гэснэл хий. Би ч бас тусална. Гэхэд тогтох жаргал төвн рүү хяламхин. Чи ч гинтгий юу болчихав? Энэ хэнгэрэгтэй хамт гэрээс өөхн холгүй байсан хүн. Бөө болог шаардаад байх чинь гэж аашлав. Яах вэ? Юу чадах чинь харах гээд л харин олигтой бөө болж чадахгүй бол жинхнээсээ зайлаарай. Өглөө эртлэн болсон Эриксэн хөнгөн цайлаад судалгааны ажлынхаа тайланг тавихаар их сургууль руу явхаар болов. Явхаас өмнө гэр сахиж үлдэх даминд болж өгөл гадагшаа битгий гараарай. Гарахаар бол битгий холдорой. Зүүн талд хэдхэн башингийн цаана Америкийн хамгийн аюултай 10 дүүргийн нэг байгаа шүү гэж сануулав. Аюултай гэхээр яадаг гэсэн үг? Аллах хүчирхийлэл, дээрэм тонол тэнд хэвийн үзэгдэл гээл ойлгочих. Дээрэмдээд байх юм над ямар байх вэ штэ. Гэхдээ болгоомжтой байя. Эриксэн гэрээс гарах юм нь мартснаа гинтхэн санах мэт эргэж хараад тийм өнгө тарснуудаас болгоомжтой байгаарай. Тэдний өдрөө ихсэлж харж болохгүй шүү гэж чухалч нь сануулхад нь дамиран гайхсхийн өнгөт гэхээр ямар арьстай гэсэн үг үү гэж асуув. Тэднийг танаа монголчууд нийгэр гэдэг. Гэхдээ энэ буруу шүү. Тэд нийгрүүдтэй ямар ч хамаагүй. Хэрвээ тэднийг нийгэр гэж дуудах юм бол сайнаар батхад шорон дорно, муугар бол духандаа сум зоолгоно. Сөрхийн өхүүлэхин тулд хэдрүүлж байна гэж бодсон дамиран мушилзвол Эриксэн огтонч тоглосон шинжгүй өөдөөс нь харж тэд бол жинхэнэ гай гамшиг. Тэдний дэргэд террористууд джентльмен гэж гэртэн хоёулахнан байгаа хэрн дууга намсхан хэлв. Хар арснууд цагаан арснуудын эсрэг 8 дахин их аллаг, 14 дахин их аллаг, 9 дахин их хүчирхийлэл, 19 дахин их зэвсэг дээрм үйлдсэн.
Хар арьснууд Америк нэгдсэн улсын нийт хүн амын 6% мөртлөө шорон дох хоригдлуудын 46% нь байдаг. Чи тэднээс айдаг юм уу? Тэд өөрсдөө ч өөрсдөөсөө айдаг. Тэдэнтэй орооцолдохгүй байсан дээр шүү. Гэртэн ганцаар үлдэж байгаа хүүхдэн эцэг эх нь мангасаар айлгадаг шиг тэм санагдсан тул дамиран тоомжиргүй толгойд охин бэ тэднээс нэг их дээрдэд байхаар цагаан биш болохоор гайгүй байлгүй дээ гэж хэнэггүйтэй дэм. Гэхдээ тэгээд тэр харууд чинь юу гэж дуудах юм бэ? Нэгэрлэг ихгүй бол хүснээрээ дуудаа. Тэртэргүй тэд чиний хэлийг ойлгохгүй. Ер нь тэдэнтэй ярих нь байдгүй ойртох хэрэггүй шүү. Тэд хар арьстан гэж дуудуулах дургүй байдаг ч гэсэн өөрсдөө жинхэнэ арьс өнгөний үзэлтнүүд. Онигор нүдтийнхээ төлөө маш олон Аз хүмүүс тэдний халдлагад өртөж байсан юм шүү. Эргэсний гэрт цаг нөхцөх зүйл юу ч байсангүй тул дамиран удалгүй уйдав. Нэгдүгээр хэсэг төгсөв.